Салмон гэдэг. Би 30 настай. Эх орныхоо барилгын салбарт хувь нэмрээ оруулахаар зүтгэж буй бүтээн байгуулагч эмэгтэй. Миний үеийн олон залуус эзэмшсэн мэрэгчлэрээ салбар бүртээ манлайлж яваа. Тэдэнтэйгээ хамт мөр зэрэгцэн алхаж байгаа надад ч бас тэмүүлэл байна. Гэвч өнөөдөр улсын минь 3 сая иргэн амьдарч байгаа энэ нийгэмдээ сэтгэл хангалуун байж чадаж байгаа болов уу? Мөн хүн амын тал хувийг залуучууд бид эзэлдэг. Гэвч төрөөс залуус бидэнд лөө чиглэлсэн, дэмжсэн, доривтой бодлого хомс байсаар л байна. Иргэдээ орлогжуулах, ажил эрхлэлтийг дэмжих бодит тогтолцоо улсад минь алга. Би бодсоор бид одоо юу хийх хэрэгтэй вэ? Залуус бидэнд нийгэмдээ идэвхтэй байж, иргэндээ ээлтэй, эрхчлөөд хөгжингүй нийгмийг бүтээлцэх үүрэгт цаг үе тулж иржээ. Иймийн тулд залуусын дуу хоолой, оролцоо манлайллыг төрийн бодлогод тусгах ёстой гэсэн итгэл үнэмшлийг тээж, сонгон хайрхандаа хөгжил дэвшлийг хамтдаа бүтээлцгээр шийдв. Залуус бид өөрсдөө нийгмийг хөгжүүлэх гол хүчин юм. Тийм ээ. Би сонголтоо хийж төрж өссөн дүүрэгтэй ирлээ. Намайг Батчвийн Цолмон гэдэг.